ертөнцийн эзнээс уучлалт ирсэн нь. ертөнцийн эзэн минь хувиршгүй үнэнч хайраа бодоод намайг та өршөөнө. Хязгааргүй их инэрлээ бодоод тогтоосон хуулигтэн зөрчин үлдэж хийсэн гмийг маань үгүйд тооцсон цуцлано. Үлдэж хийсэн гмээс маань угаах мэт цэвэрлэж өгнө. Хийсэн бүх гмээс маань бүр мөсөн хариудгаж өгнө. Учир нь гэвэл тогтоож өгсөн хуулигтэн хэрхэн зөрчснөө би мэднэ. Үлдэж хийсэн гм маань үргэлж надад ил байдаг. Таны өөдөөс зөвхөн таны өөдөөс л эсэргүүцсэн гм хийсэн билээ би. Таны хувьд ёрын муу тооцогдох зүйлийг би хийсэн билээ. Тиймээс та надад ял шийтгэл оноох нь яриангүй зүв байсан. Намайг шүүн шийтгэсний төлөө таныг буруутгах аргагүй. Харалтаа төрөхтөөл би гэмт чанартай байсан. Их минь намайг хөвлөдөө олсон. Тэр цагаас л эхлээд би гэмт чанартай байсан. Сэтгэл дотроо зөвхөн үннийг агуулж явахыг биднээс та шаарддаг нь илэрхий яжээ. Тиймээс та надад мэрэгэн ухаанаасаа сурган сэтгэлийн минь гүнд түүнийг оруулж өгөөч. Балуун модны мөчрөөр өргөлийн ширээг цэвэрлэх мэт намайг та ариутгаач. Усан думбуулан угаах мэт ариутхан цэвэрлэж өгвөл тань би цаснаас цагаан өнгөтэй мэт гимгүү ариун болно. Сэтгэл зүрхийг минь та баяр жаргалаар дүүргэж. Хатуу шийтгэл онооход тань хөхөрч нэцэрсэн биеинд минь баяр хөөр гэж юу болохыг бас дахин мэдрүүлээч. Хийсэн бүх гимээс маань нүрээ та буруулаач. Үлдэж хийсэн гмийг маань үгүй болгон цуцлаач. ертөнцийн эзэн минь өөрийг тань гэсэн өөрчлөгдөшгүй шулуун сэтгэлийг надад та өгөөч. Сэтгэл зүрхийг минь өөрчлөн шинжлээд хувиршгүй үнэнч болгооч. Өөрийнхөө дэрэгдээс намайг та үлдэж хөөж бүү зайлуулаач. Өгсөн тэр ариун сүнсээ эргүүлж надаас бүү аваач. Авралыг тань ухаарсан ад шаргалыг минь ахин та ирүүлээч. Үгийг танд авахд бэлэн байх үргэлжийн хүслийг надад өгөөч. Тэгвэл би таны хуулийг зөрчдөг хүмүүст таны замаар хэрхэн явахыг зааж өгөх болно. Тэгсэн цагт гэмт амьдралтай хүмүүс гэдрэг бутсан тань руу ирнэ. ертөнцийн эзэн минь хүний цус урсгасан гэмээс минь намайг та чөлөөлж өгөөч. Тэгвэл аврал өгөгч ертөнцийн эзэн минь авралын тань тухай би хоолой мэдэн дуулна. Өхнийг захирагч их эзэн минь хил амыг минь хурцлаач. Тэгвэл магтаа сайшаалын үгээ би таньдаа өргөн барина. Өргөл барьцнаас маань болоод та сэтгэлийн таашаал эдэлдэггүй. Бүтнээр шатаах өргөл өргөвөл үнээс минь болоод та баярлахгүй. ертөнцийн эзний хүлээн зөвшөөрөх өргөл бол бурууга ухаарад ууж өгсөн сэтгэл. Гимээ ойлгоод шархалсан зүрх юм а. ертөнцийн эзэн минь та тийм хүнийг олж зайлуулахгүй шүү дээ. Сион уултай хотдоо та талтай сайхан хандаач. Иерусалим хотын хэрмийг та дахин цэргэн босгооч. Тэгвэл бидний өргөсөн зөв зүйтэй өргөлийг та таашаан хүлээж авна. Өргөлийн ширээн дээр тань өргөн барьсан шатаах өргөл, бүтнээр нь шатаах өргөл, ухаан өргөл энэ бүхнийг та таашаан хүлээж авна. ертөнцийн эзний шийтгэл болон хайр. Хүчрхэг ирчи үлдэж хийсэн ёрын муу үйл бүхнэрээ юунд сайрхав? Харин ертөнцийн эзний хувиршгүй үнэнч хайр нь мөнхийн хэрэглээ. Өрөөл бусдыг хорлон сүйтгэх, хувилдаан сэтэж байна чи. Хил амчин ирэлсэн хутга мэт бөгөөд өөрөө чи заллан эхлэгч. Ёрын муу юмыг чи сайн сайхнаас илүүд үзээд шунан дурладаг бөгөөд үнэн үг хэлхээсээ илүү худал юм ярих дуртай. Мэгт хүн чи бусдыг устган өнөөх үгэнд үнэхээр дуртай ажээ. Гэвч ертөнцийн эзэн чамайг бүр мөсөн устгах болно. Чамайг тэр барьж аваад орон гэрээс чинь гаргаж хайна. Тэгээд чамайг амьдын ертөнцөөс бүр мөсөн зайлуулна. Үнэн шудраг хүмүүс үүнийг хараад айж юм бэ. Тэгээд түүнийг тохуурхан ертөнцийн эзнийг хорогт газраа болохоос татгалзаж байсан энэ хүнийг харав. Эд хөрөнгө ихтэйдээ найдан өрөөл бусдыг хорлон сүйтгэх чадвараа хаалт хамгаалт болгож байсан энэ хүнийг харуу хэмээн ярилцах болно. Харин би бол ертөнцийн эзний сүмийн хашаанд ургаж буй ном ногоон өнгөт чидүү мод мэдвлээ. ертөнцийн эзний хувиршгүй үнэнч хайранд би үеийн үед итгэж найдана. Миний төлөө хийсэн бүхний тань төлөө таньдаа би үүр талархна. Таныхаа нэрийг би үргэлж зарлан тунхаглана. Учир нь гэвэл таны замаар замдаг хүмүүсийн хувьд таны нэр үнэхээр сайхан боллоо.